13-ийн ам ихтийг алслагдсан өрхийн эмнэлгээс дүүргийн эмнэлэгтэд хамгаалуулаад хотын төвийн улсын эмнэлэгт үзүүлэх явдал нэг өдөрт амжилтгүй тухай иргэд ярьж байна. Орон нутагт бол энэ асуудал бүрч хүнд. Хэрвээ маягтай авалгүйгээр хотод ирсэн бол буцаж орон нутаг руу захих гээд эмчилгээ хийхээс илүү бичиг цаасны дарамтнаас олж өвчнөө хүндрүүлсэн харамсалтай жишээ олон байна. Тэр төдөө орон нутагт 13-ийн ааг бол хаач тэгээд ганцхан харьяалал гээд нэгдүгээр эмнэлэг харьяат болгоно төв амигч чинь. Аа төв амигч гэж байна тийм. Хотод байгаа бид нар чинь бас 13 яа. Төр оршин суугч нар чи 13 яа гэж бас одоо аймагаас тэр оршин суугч шилжиж ирээгүй нөхцөлд тэр газраас заавал тийм 13 яа авчир гээд аахгүй. Тэгэхэр чи бид нар бас айгу хүндрэлтэй аахгүй. Иргэд 13 аа маягтыг анхны эмнэлэг дээр бүглүүл дараагийн шатны эмнэлэгт мэдэгдэл авчдаг болох зохицуулалт 3-р сарын 1-ний өдрөөс хэрэгжнэ. 13 аа маягтыг Им Монголигаар илгээж цаас барьж Увсаас Улаанбаатар ховдоос хотуурдл явж тамагт оруулж үйлчилгээ авдаг буруу шиг халахар авсан байна. Үүнээс гадна сүүлийн 6 сарын хугацаанд эрүүл мэндийн салбарын 19 төрлийн үйлчилгээг Им Монголиад холбсон байна. Им Монголигаар орлоо. Тэгээ иргэдэд энэ 13 аа маягт очтдаг байна. Цаасараа хайлтсан байсан гэсэн ийм Монголи өвөргөө ороход энэ маягт нь байж идэв. Тэгээ энэ маягтыг заавал иргэнээр дахиж бүглүүлэхгүйгээр дараагийн шатлалын эмнэлэг аймаг дүүргийн эмнэлгүүд энэ 13 аа маягтыг иргэний зөвшөөрснөр буюу OTP гэдэг байгаа нэг удаагийн пассвортаа илгээгээд энэ маягтаа дараагийн шатлалын аль ч эмнэлэгт үзүүлэх нь болцоогоор нагсдаг. Иргэнээсээ энэ цаасыг нэхэхгүй. Тэгэхээр Монгол Улсын засгийн газар бол хүнд сурталтаа тэмцэж ажиллана. Тухайн иргэний овог, нэр, регистрийн дугаар, тусламж үйлчилгээ авч эхэлсэн огноо, дууссан огноо, за тэгээд оншин хамаарлалтаа бүлэг энэ мэдээллийг л бид нар нэрсөө цахимаараа хүлээж авах ийм шаардлагыг л тавьж байгаа. Цахимжилтийн хүрээнд 2021 онд бид нар энэ 13 А-г одоо бүрэн цахимжуулахын сервисийг бол бий болгосон. Энэ бол бэлэн байж байгаа. А тэгээ манай төрийн захааны төв байгууллагаас одоо нэгдсэн платформоор явах учраас энэ дээр бол бид нар ингээ хүлээлгдээд байж байгаамаа. Улсын хэмжээнд хамгийн их өгөгдөл үүсгэх салбар нь эрүүл мэндийн салбар гэлээ. Тиймээс 2 сая амрикт долларын өртөгтэй сервер дэд бүтц шаардлагатай юм байна. Цаашид эрүүл мэндийн салбараас гадна бүх шатны үйлчилгээг энмит цахимж шилжүүлнэ. Тоон гарын үсгийн хүртээмжийг нэмэх төр өөртөө байгаа мэдээлэлээ иргэдээс нэгтгэхгүй байх гээд цахим хөвсөл бүх салбарт үргэлжлэх юм аа.